Ерөнхийдөө тэр эдийн засгч нь ямар хөө янзын байгаа вэ гэдгийг илэрхийлдэг нэг хэд хэдэн үзүүлэлтүүд, шалгуурууд байдаг л да. Тэгээд одоо хүмүүс юу гэж ярьдیں۔ Тухайлбал одоо дотоодын нийт бүтээгдэхүүн гэдэг нэг үзүүлэлт байна. Тэр нь одоо хэдэн хувиар өсөж байна. Хэрвээ өсөлттэй гарч байгаа бол эдийн засаг дажгүй байна, гайгүй байна ч гэдэг юм. Эсвэл экспорт нэмэгдэж байгаа, импорт нэмэгдэж байгаа ч гэдэг. Тийм ээ. Одоо сүүлийн үеийн статистик мэдээгээр бол одоо хүн амын дундаж орлого 2.2 сая төгрөг боллоо. Ер нь бол нэг 2.5 сая байна энэ төр гэдэг ингээл яриад байна. Эдгээр бол бас нэг тодорхой хэмжээний үзүүлэлтүүд мөн л дөө. Тэгтэл явсаар явсаар байгаад тэр бүгдийг чинь ингээд нэг багцалдаг нэг тийм үзүүлэлтүүд бол байдаг юм. Тэгээ би тухайлбал одоо юу гэж дүгнэх гээд байна вэ гэхлээр одоо Монголоос дөрвөж байгаа гэж хэлэхэд таашийн. Тэгэхдээ Монголоос гараад явах хүсэлтэй байгаа хүмүүсүүдийн статистик бас байдаг байхгүй юу? Тухайлбал одоо юу гэдэг нэг 45 нас хүртэлх насны хүмүүс энэ одоо судалгаа гарсан байд юм. Тэгээд тэднээс асуухад бол та нар ер нь одоо яамар байна гэхэд ер нь Монголоос явмаар байна, өөр газар очиж л амьдрмаар байна, өөр газар л очиж ажил хиймээр байна гэсэн. Тэгээд тэр чинь яг Монголын эдийн засгийн өнөөгийн байдлын л одоо илэрхийлэл, одоо чиний асуугаад байгаа тэр дүгнэлт чинь л байхгүй юу? Үндсэндээ итгэхгүй шүү дээ. Монголын эдийн засагт итгэхгүй байна. Би энд байгаад өөрөө өөрийгөө хэрэгжүүлээд өөрийнхөө амьдрал ах уу бусад юм дайтайхаа аваад явна гэдэгт бол итгэл байхгүй. Тэгээд хамгийн гунигтай нь юу вэ гэхээр тэр нийт санал асуулганд оролцсон хүмүүсүүдийн 45 хүртэл насны хүмүүсүүдийн 73% нь гарыг гэж байгаа. Гадагшаа явъя гэж. 73 байхгүй. Тэр чинь 45 хүртэл насны гэдэг чинь хамгийн идэвхтэй, хамгийн одоо ажиллах боловсруутал одоо залуучууд, одоо залуу хүмүүс гэж хэлээ да. Тэгээ тэд нар бол тэр Монголын эдийн засагт итгэхгүй байна. Ирээдүйдээ бол итгэл маш их сул байна гэж. Тэгээ энийг бол Монголын эдийн засгийн өнөөгийн байдал гэж дүгнэх ёстой юм. Тэрнээс тэр дотоодын нийт бүтээгдэхүүн яасан, экспорт яасан, импорт яасан, улсын төсөв өссөн, өсөөгүй, энэ бүгд бол 30 дугаар асуудал. А яг эцсийн дүндээ явсаар явсаар байгаа зэрэг саяны яриад байгаа бүх юм чинь бол энэ үзүүлэлт дээр хурж ирэл одоо тусгалаа болж байна гэсэн ийм одоо дүгнэлтийг хийж болно. Энэ бол өөрөөр хэлэх юм бол эдийн засаг ямар хөө янзтай байгаа вэ гэсэн асуултанд чинь хариулж байгаа. За, яагаад ийм байдалд хүрсэн бэ гэдэг асуудал бол гарч ирж байгаа. Энэ дээр бол олон өвчин зүйлс байгаа. Өөрөө ч гэсэн бас сая дурдж байна. Миний ойлгож байгаагаар бол нэг 2 3 юм бол онцгой анхаарах хэрэгтэй байх гэж бодож байна. Нэгдүгээрт нь бол эдийн засаг гэдэг имийг эдийн засгийн аргаар нь удирдах хэрэгтэй юм. Гэтэл манад бол захиргааны арга, ялангуяа сүүлийн одоо нэг 8 9 жил бол бүр хэрэг сэтэрлээ. Эдийн засгийг эдийн засгийн аргаар нь удирдах ш. Дандаа захиргааны аргаар хүчээр төрж удирдах гэж оролдоод байна. Тэгээд тэрүүндээ тохируулсан бүтэц зохион байгуулалт, боловсон хүчнийг шилж сонгож байгаа байдал бол ердөө яг энэнийхээ дагуу яваад. Тэгээ энэ бол эдийн засгийг гажуудуулаад байгаа юм л та. Тэгээ нэг хэсэг нь бол сонирхолгүй болчиход байна шүү дээ. За за ярьшиг ярьшиг би энэ чи хийж зүтгээд яах юм, тэр тэргүй хөлсөө гоожуулж гоожуулж жаад олигтой ч юм олохгүй юм. Тэрний оронд одоо юу гэдэг тэр нэг дарга зэргийнх нь хажууд нь очиж шадарлаад ч юм уу, одоо тэр цүнхийг бариад ингээд тэр төрийн аппарат руу ороод улсын төсөвт аль болохоор ойрхон байх юм бол надад үлзийтэй юм аа гэд ингээд бодож байна. Тэр чинь нөгөө нэг захиргааталтын аргал давм галж байгааг л шинж байхгүй юу? Илэрч байгаа илэрлэн. Тэгэхээр энэ бол нэг том шалтгаан гэж би хувьдаа үзэж байна. Хоёр дахь шалтгаан нь бол манад өмчийн эрх гэдэг ойлголт бол байхгүй. Одоо их хатуу хэлж штэ, өмчийн эрх гэсэн ойлголт байхгүй гэж. Тэгэхээр энэ өмчийн эрх байхгүй бол хүн өмч хөрөнгөтэй байх сонирхол алга. Өмч хөрөнгөө өсгөж үржүүлэх сонирхол алга. Тэрийг хайрлаж, нандинаж, хандаж байх сонирхол алга. Тэр тэргүй хурж ирэл булаагаад авчдаг, дэрэмдэд авчдаг. Янз янзын аргаар тэр чинь чамаас салгаад авчдаг болох тэр чинь хүн ердөө юм хийх сонирхол алга шүү дээ. Тэгээ тэр авж байгаа механизмууд нь бол түмэн шүү дээ. Элт төрж ирээд дээрэмтэд авж байгаа юм ч үеч байна. Одоо соёлтой дээрэм гэж хэлээд одоо хууль ёсны дээрэм гэх юм уу, хууль гаргаж агаад өөртөө нийцсэн одоо тэр бизнесийн нэг бүлэглэл байдаг бол тэр өөрийнхөө эрх ашигт нийцсэн хууль гаргаж агаад тэгээ тэр хуулийнхаа дагуу дээрэмдэж байгаа хэлбэрүүд байна. За одоо заримдаа ч одоо бүр засгийн газрын гишүүд нь сайд дарга нар нь өөрсдөө цагдаа цэрэг дагуулад очоод булаагаад авдагч тохиолдол гарч байна. Тэгээ энэ бол Монголын эдийн засаг бас нэг өдлөхгүй байгаа тэр нөхцөл байдал муу байгаагийн нэг бас нэг үндсэн шалтгаан байхаа гэж бодож байна. Тэгээ гуравдугаарт нь бол би хэлцлийн хуулийг нэрлэмээр байгаа юм. Тэр чинь аж ахуй эрхэлж байгаа хүмүүс ямар нэгэн зөрчил, маргаан ийм тийм юм гарлаа гэхэд бол өслөхөө хэлцэл байгуулсан байгаа шүү дээ. За би чамд ийм хугацаанд ийм юм хийж өгнө. Чи надад 40 төгрөгийн төлбөр одоо хугацаа алдахгүй цаг тухайд нөгнө гэд ингээд хэлцэл байгуулчихсан байна. Гэтэл энэ хэлцэл ердөө мөрдөгддөг. Мөрдөгддөг. Тэгээд хоёулаа хоорондоо ингээд асуудал гаргах дээр нэг бол дарга цэрэг рүү гүйж очдог. Нөгөөдөл нь болох тэр нэгний талд нь шийддэг. Хэн надад илүү авилгал өгсөн тэр талд нь бол шийдээд өгчдөг. Эсвэл шүүх рүү очдог. Тэр хяналт шалгалтын байгууллага руу очдог. Тэнд бас ялгаа байхгүй. Хэн чамд илүү авилгал өгч байна гэдэгт нь шийдчихдэг. Хэрвээ одоо шийдэж чадахгүй бол сунжруулад байдаг. Тэгээ тэр хугацаанд бүр тэр өмчийн эрх чинь бол хөсөрдөө дуусч байгаа байхгүй. Тэгээ би чиний асуултанд бол тэгж л хариулах бай. Тэр гурван хүчин зүйл байна. Одоо миний ойлгож байгаагаар бол эдийн засгийн аргаар удирддаг баймаар байна. Өмчийн эрх гэдэг юмыг нэг бүрэн утгаар нь хэрэгжүүлдэг баймаар байна. Хэлцлийн тухай асуудлыг үнэхээр нэг зэгцэлж журманд нь оруулах хэрэгтэй байх. Тэгээ энэ гурав байхгүй болох тэр явсаар явсаар байгаад эдийн засаг чинь түрүүний миний хэлсэн 73% нь гадагшаа гараад явчихъя гэсэн ийм л одоо нөхцөл байдалтай л байна гэж хэлэхээр. Тэгвэл бид нар зүгээр яг уул уурхайн салбарыг солонгоруулах тухайд та юу гэж бодож байна? Одоо тэртээ тэргүй ингээл ер нь бол нүүрс болвол дэлхийн зах зээл дээрээс ачигдах нь ер нь цаг хугацааны асуудал болчлоо, ойрхон болчлоо. Тэгэхээр бид нар энэ уул уурхайн салбарыг солонгоруулах одоо тэр алт, газрын ховор, элемент гэдэг энэ бусад энэ минералуудыг эдийн засгийн эргэлтэндээ оруулаад энэ салбарыг дэмжих асуудал дээр та ямар байр суурьтай явд юм бэ? Тэгээ миний байр суурь бол ажигладаг хүндээ бол их л тодорхой л да. Би одоо бараг 20-од 30-од жил шахуул ярьж байна. Монголчууд бол газар шороогоо ухаж амьдрахгүй. Энэ манай ирээдүй биш. Тэгээ дэлхийн нийт ирээч гэсэн одоо энэ цаг үеийн өөрчлөлт ил бүх юм чинь бол ер нь бол энэ чиглэл рүү л заагаад байгаа юм. Тэр газар шороогоо та нар ухаж амьдрахгүй шүү, ер нь болохгүй шүү гэж. Энэ чинь ирээдүй чинь биш шүү гэдг нь бол маш тодорхой. Гэхдээ нөгөө талд нь бол бодит байдал гэж бас нэг юм байгаа шүү дээ. Яг одоо асуудал яг өнөөдөр нүүр тулаад байгаа юм. Тэгээ тэр утгаараа бол бид нар нэг хэсэг хугацаанд бол уул уурхайтай зуралтахаас өөр арга байхгүй болчиход байгаа. Тэнд бол хөрөнгийн их усүрийг л гаргаж авах хэрэгтэй бид нар. Бол одоо шийдэл гэх юм уу юу гэх юм. Хөрөнгийн их усүрийг гаргаж аваад тэгээд тэрийг бид нар тэр хүн гэдэг юм руугаа л чиглүүлэх хэрэгтэй. А хүн гэдэг чинь хоёрхан юм байхгүй ердөө. Нэгдүгээрт нь боловсрал, хоёрдугаарт нь эрүүл мэнд. Мэдлэгтэй боловсралтай тэгээд эрүүл саруул хүн байх юм бол энэ улс орон чинь хөгжөөд явна. Тэгээ энэ өнцгөөс нь л асуудлыг харах хэрэгтэй байх. Хэрвээ бид нар одоо энэ хоёр бодлогыг хэрэгжүүлж чадах юм бол би тухайлбал одоо хувьдаа юу гэж үздэг вэ гэхээр бол Монголын эдийн засгийн 3.1-ийг тун удахгүй эрүүл мэндийн салбар өгөх чадaltaй гэж үздэг. Энэ асар том нутаг уур амьсгал, цаг агаар, манай уламжлалт, соёл энэ бүхэн ингээд бүгдийг багцлаад аваад үзэх юм бол тэгээд дээрэс нь монгол хүний одоо мэдлэг боловсрал, элдв янз юмыг нийлүүлээд үзэх юм бол эрүүл мэндийн салбар бол туйлын ирээдүйтэй. Туйлын ирээдүйтэй. Эн чинь бол зөвхөн нэг 3.5 сая хүнд зориулсан салбар байхаасаа илүү өнөөдөр дэлхий дээр 8 тэрбум хүн байна шүү дээ. За тэрнээсээ тэр 800 биш юм аа гэхэд ядаж нэг 8 саяд нь зориулсан эрүүл мэндийн салбарыг бид нэр бий болгочих бүрэн бололцоотой байгаа байхгүй юу. Тэр бол бид нарт бол дүүрэн хангалттай. Дээрээс нь энэ оршин байгаа одоо энэ газар зүүн байрлал аваад үзсэн ч гэсэн бид нар боловсролын салбар дээр бол асар их хэмжээний одоо орлого олох бас бололцоо байгаа. Ялангуяа энэ сүүлийн үед химэл оюун ухаан айгүй хүчтэй хөгжиж байна. Энийг дагсан одоо шинэ юмнууд гарч ирж байна. Тэгэхээр монголчуудын боловсролын салбар төр, ялангуяа ерөнхий боловсролын салбар зарцуулж байгаа мөнгө уул нь манад уламжлал бол байд юм шүү дээ. Энэ ерөнхий боловсролын салбар чинь бол манад бол бас ч нэг тийм муу байгаагүй. Ялангуяа байгалийн шинжлэх ухаан, тэн дотроос түүнээс гадна тэр математик дээр тулгуурласан энэ сургалт бол их дажгүй байсан. Тэгэхээр монгол хүүхдүүдийн тэр математик сэтгэлгээнийх нэг онцлог, энэ чадамж, физик, хим байж гин, биологи байж гин, энэ чиглэлийн юмнуудыг бид нар ингээд түлхүү өгөх юм бол энэ дээр бол ердөө цоошин одоо програм хангамж гаргаад ирдэг ч юм уу, эсвэл цоошин оюуны бүтээгдэхүүн гаргаад ирэхэд бол тэр ердөө ингэтэл дэлхийн 8 тэрбум хүнд хүрэх гээд нь шүү дээ. Уул уурхай гэдэг нэг газар шороо гэдэг юм би чи нэг ухаж ухаж жагаад нэг том юм дээр машин дээр тавилаа, тэгэл тэрийг урагшаага 1000 км зүүн, хойшоогоо 3000 км зөөгөө дэлхийн зах зээл дээр гаргана гэдэг чинь бол ядаж логистик талаасаа асар их үнэтэй зүйл байхгүй юу. Тэгээ өвн өртг нь нэмэгдээд ингээд явах дээр борлуулагдах бололцоо нь бол бас хязгаарлагдаад ирдэг. А компьютер дээр энтер дарахт дэлхийн хүн болгонд очичдаг тийм бүтээгдэхүүн хийж чад бол тэр чинь ердөө секундын дунд л очиж байгаа шүү дээ. Тэгээ тэрүнд бол юу хэрэгтэй? Хүн болгон 1 доллар л өгөөлт. Тэгтэл 8 тэрбум доллар шүү дээ. Бид нар Европын холбооны жижиг улсуудыг одоо аваад үзэж болж байна. Одоо Люксембург гэдэг манайх шиг нэг улс байж байна. Тэр бол хоёр хон зүйл дээр л босоод ирсэн. Нэг нь банкны салбар, бус нутгийнхаа банкны салбарыг бол дэд зэрэгээр одоо гаргаж ирсэн. Хоёрдугаарт нь тэднийх бол энэ сансрын хиймэл дагуулын орон зайг, агаарыг худалдчихж байгаа байхгүй юу? Зүгээр л агаар, агаараас л мөнгө хийчихэж байгаа байхгүй. Тэр эдийн засгаа босгоод ирж байна. Гэх мэтчлийн тийм улсууд бол энэ Европт ярьж байж байна. Бусад орнуудад ч гэсэн байж байна. Тий. Тэгэхээр энэ бол чиний тэр яриад байгаа солонгоруулна гэдэг чинь бол яаж солонгоруулах юм бэ гэдэг асуудалд би амхандаа хариулж байна л да. Бүх ард түмний өмч гэж хизээч байхгүй. Байгаагүй. Социализмын үед ч гэсэн бүх юм л улсын өмч байлаа шүү дээ. Улс нь бол бүх ард түмнийг төлөөлж илээ л гэж ярьдаг байл. Тэгээ сүүлдээ ягаад нураад унчихсан? 70 жил зүтгэсэн шүү дээ. Зүтгэж жаад нурсан. Нурахтаа юу гэж хэлсэн бэ гэхээр энэ өмч чинь эзэнгүй болчихлоо нөхдөө гэж. Монгол Ардын хувьсгалт нам бол 70 жил засгийн эрхийг барьсан. Тэгээ сүүлдээ нурахынхаа өмнө 1988 онд байна. Одоо 5 дугаар бүх турал гэж байсан. Тэгээд ер нь тэр 80-ад оны 90 он хүртэлх тэр Монгол Ардын хувьсгалт намын эрх баригчдын өөрсдийнх нь бүх турлын материалуудыг та нар аваад үз. Тэрүүн дээр эдийн засгаа юу гэж дүгнсэн бэ? Эдийн засгийн нөхцөл байдал гэдэг маань чухам ямархуу янзхан болцоход байгааг бол тэр сөрөг хүчний амар жаргал яриад байгаа юм биш шүү дээ. Тухайн үеийн одоо Монгол Ардын хувьсгалт намын удирдлага, Батмөнх дарга, Содном дарга, улс төрийн төвчөөний гишүүд, яамдынхан сайд нар, одоо нөгөө нэг алдартай хөдөлмөрийн бааtruуд, нөгөө нэг одоо нийгмийн хамгийн мундаг гэж байсан хүмүүс чинь бүгдээрээ намын төв орооны бүх турлын гишүүд байсан шүү дээ. Тэгээ тэд нэр тэр хэлсэн үгийг аваад үзэлт. Тэн дээр бол нэгэн дугаар хэлж байгаа байхгүй. Нэгэн дугаар юу ярьж байгаа вэ гэхээр энэ өмч гэдэг юм чинь эзэнгүй болчихлоо. Эний чинь хардаг хүн алга. Ханддаг хүн алга. Хулгай хийгээд дуусаад байна. Энэ өмчийг эзэнтэй болгох ямар арга зам байна гэж ингэж ярьсан ш. Дараа нь тэр 90 онд ардчилсан одоо тогтолцоо руу шилжээд бид нар өмч өвчлөн өвчлөн тэр хийнэ гэдэг чинь бол зүгээр нэг толгооноос гаргаж ирээд ингэж тгий гэсэн үг биш шүү дээ. Тэр чинь нэг өмчийг эзэнтэй болгох гэсэн л арга байсан шүү дээ. Тэгээ ямар ч гэсэн тодорхой хэмжээгээр эзэнтэй болоод нэг хэсэг бол бид нар явсан. Одоо эргээд юу харагдаж байна гэхээр нөгөө өмчийн эрх чинь бол байхгүй болчиход байна шүү дээ. Өмчийн эрх рүү бол ирээ зэрэггүй ханддаг болчихлоо. Хүн ер нь өмчтэй байх, өнөөдөр өмчтэй байна гэж бодод байгаа боловч тэгээд тэрийгэ бол хуулиар одоо баталгаажуулаад аваад явах арга байхгүй. Өмчтэй болсон хүн бол ганцхан л арга байна. Ямар нэгэн байдлаар эрх мэдэлт хүрэх. Тэгээд тэр эрх мэдэлт байхдаа өмчөө нэг тодорхой хэмжээгээр одоо хадгалах, бус эрх мэдэлгүй болчих дээр л хэн дуртай нь хурж ирэл өмчөнд булаагаад байна шүү дээ. Тэгээ энэ бол буруу арга. Энэ захиргааталтын арга юм шүү дээ. Энэ явахгүй шүү дээ гэж. Тэр бүгд хурал дээр ч гэсэн байж байгаа. Тэгээд одоо яах юм бэ? Энэ өмч чи эзэнгүй болчихлоо. Эдийн засгийн үр ашиг гэдэг чинь байхгүй болчихлоо. Хөрөнгө оруулалт хийлээ. Өчнөө сайхан тэр услгааны системтэй одоо сангийн аж ахуйнууд байгууллаа. Малын одоо тэр фирмүүдийг өчнөө төчнөө нөрөнд байгууллаа. Асар их хэмжээний хөрөнгө оруулалт хийлээ. Зарим нэгэн суманд ч одоо 3 4 малын эмчтэй болчихлоо гэдэг ингээл хөрөнгө оруулалт асар их хэмжээгээр хийсэн мөртлөө тэрний үр ашиг нь хаана вэ? Байхгүй зогсчихож байгаа байхгүй. Тэгээ энэний чинь одоо яах юм? Одоо нөхдүүдээ яах юм бэ гэдээ асуулт тавьж байгаа юм л да. Тэгээ өгж байгаа хариулт нь бол юу юм бэ гэхээр бол сахилга зохион байгуулалтыг сайжруул. Сахилга зохион байгуулалтыг сайжруул. Үзэл суртлын ажлыг хүчтэй хий. Гэсэн ийм л хоёр шаардлага одоо тавьж шийдэл гаргаж ирж байгаа байхгүй. Яагаад тэр ардчлал гарч ирсэн юм бэ гэдэг чинь утга нь тэр шүү дээ. Үгүй наадах чинь явахгүй, сахилга зохион байгуулалт чинь сайжруулад явахгүй. Явахгүй байна. Үзэл суртлын ажлыг чинь мянга хийгээд хэрэг алга. Хүн амьтан ойлгохоо болчихлоо. Наадах чинь итгэдэг хүн байхгүй болчихлоо. Одоо ганцхан л арга байна. Эдийн засгийн тогтолцоогоо өөрчлөөч. Өмчийн харилцаагаа өөрчлөөч. Улсын өмч гэдэг чинь явахгүй байна. Чиний хэлээд байгаа тэр нийт ард түмний өмч гэдэг юм чинь явахгүй байна. Тийм учраас хувийн өмч дээр тулгуурласан энэ эдийн засгийн харилцаа гэдэг юм чинь гаргаж ирээ. Зах зээлийн эдийн засаг руу шилжийе л гэж ингэж л гаргаж ирсэн шүү дээ. Тэгээд тэрийг хүлээн зөвшөөрөөд тэр 470 хэдэн депутатууд чинь одоо шинэ үндсэн хуулийг батлаа үст. Тэрүүндээ хувийн өмч гэдэг үгийг оруулж өгсөн биз дээ. Тэгээд тэрийг мартчихад байна шүү дээ. Одоо 30 жилийн дотор гэхэд тэрийг мартчих болохгүй шүү дээ. Тэр чинь хувийн өмч дээр тулгуурлаад явах ёстой асуудал байхгүй. Томоохон төсөл хөтөлбөрүүд хэрэгжих, тухайн бус нутгийн бол улс орны эдийн засагт өндөр өгөөжтэй төсөл хөтөлбөрүүд хэрэгжихээр одоо ингээд жишээлбэл та одоо тэр ураантай холбоотой асуудал дээр ч гэдэг юм ингээд нэгэнт ингээд хуулийн батлагдаад хоёр улсын засгийн газар хооронд ингээд гэрээ хэлсэн хийгээд ингээд хөрөнгө оруулалт татаад явж байгаа томоохон төслүүдийг хүртэл ингээд зогсоох, уях гэдэг юм асуудал гарч ирж шүү дээ. Хүн хадаа. Тэр гарч ирж шүү дээ. Тэр чинь гарч ирэлгүй дээ. Юу гэж бодохгүй байна. Наадах чинь явах ёстой процесс. Ард иргэд нь эсэргүүцэх ёстой. Ёстой. Ягаад гэвэл юу байдгийг мэдэхгүй байна шүү дээ. Ямар альтернатив байгаа, ямар өөрчлөлт байгаа, ямар үр дагавар төрөхийг тэр хүмүүс мэдээлэл байхгүй. Энэ юу болоод байгаа, яагаад тухай ямар ч ойлголт байхгүй юм чинь хүмүүс эсэргүүцэхгүй яхах зөв шүү дээ. Эсэргүүцэх ёстой. Би бол тэрийг бол одоо бүр дээд зэрэгээр ойлгож байна. Тий. Тэр хүмүүс мэдээлэлтэй байх ёстой. Эн чинь ямар учиртай юм бэ? Яад юм бэ? Явсаар байгаад нийгэмд ямар ач холбогдолтой, улс оронд ямар ач холбогдолтой, энэ аймагт маань ямар ач холбогдолтой, энэ суманд маань ямар ач холбогдолтой, торж дандаг дулмаад одоо чухам ямар ач холбогдолтой бэ гэдг нь бол харагдахгүй байна шүү дээ. Огт харагдахгүй. Тийм учраас хүмүүс эсэргүүцэх нь зөв шүү дээ. Ганц үлдэж байгаа арга нь тэдний одоо өөрсдийгөө нэг дуу хоолойг хүргэх арга бол эсэргүүцлийн арга л үлдээд байна шүү дээ. Тэр хөрөнгө оруулалт, тэр элдв янзын юмнуудыг чинь тэр ард иргэдийн оролцоотой, тэр ард иргэдийнх нь одоо зөвшөлтсөлтөө, тийм ээ? Тэр механизмыг бол аягүй сайн ашиглах хэрэгтэй байхгүй. Тэгээ эн чинь төвчээр шаардсан ажил, хугацаа шаардсан ажил. Зүгээр алга эргүүлэхийн хооронд энэ засаг унгаахын хэмжээнд ингэж тийм хурдан шийдчихдэг ажил биш байхгүй. Энэ хугацаа шаардсан. Маш урт удаан хугацаа. Одоо энэ оюутлогыг л харал та. Одоо л нэг зах зохиос нь гадралж эхэлж шít эн чинь юу лээ. А тэгэхэд энийг ингээд шийдээд ийм бол ийм түвшинд хүрэхэд бол бид нар 20 жил ажиллалаа шүү дээ. 20 жил ажиллалаа шүү дээ. Тийм учраас тэр цаана хөрөнгө оруулж байгаа хүн ч тэр хөрөнгө оруулалтыг татах бодлогыг хэрэгжүүлэх гэж байгаа төрийн одоо албан тушаалтан ч гэсэн энэ бол ингэж суух босхын хооронд хийчихгүй. Нүр хүч хөдөлмөр төвчээр шаардсан. Хүмүүсийн мэдлэг боловсролыг дээшлүүлсэн. Тэр бодит өр өгөөж ач тусыг хүн болгонд ойлгуулсан. Тэгээд тэр хүмүүсийнх нь шууд оролцоог хангасан байж вэж эн чинь явна шүү гэдгийг ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол энийг дахиад нэг захиргааны аргаар хурж ирэл хав. Баривчил, хураа, дээрэмд гээд ингээл явах юм бол энэ чинь явахгүй шүү. Чин богино хугацаанд шийдчих нь гэж ойлгоод байгаа байхгүй. Үгүй шүү дээ. Тийм юм явахгүй шүү дээ. Энэ чинь хугацаа шаард. Тийм учраас маш их төсвөр, төвчээр Шаардсан. Гадаадын хөрөнгө оруулалт гэдэг чинь хоёр янз юм байдаг. Нэг нь одоо шууд хөрөнгө оруулалт, техник технологи оруулж ирж байгаа, үйлдвэр барьж байгаа хөрөнгө оруулалт. Нөгөөх нь портфолио буюу одоо санхүүгийн их усүр. Санхүүгийн их усүрээр мөнгө оруулж ирж байгаа юм бол ингээл орж ирэл гараал явчихна, богино хугацааны юм. Тэндээс бол нэг сүрхий юм одоо бид нар бол мэдрэгчгүй өнгөрчж байна. А энэ урт хугацааны хөрөнгө оруулалт гэдэг чинь бол урт хугацааны үүрэг хүлээж байгаа байхгүй юу? За би чамтай ингээд одоо 30 40 жил, 50 жил, 100 жил хамтаа амьдрах гэж шүү гэж. Тэгээ тэрийг итгүүлэх хэрэгтэй байхгүй юу? Би өнөө маргааш ингээ хурж ирж чад, тийм үү? Газар шороогийг чинь угчаад энэ дотроос өрмийг авчгаад алга болохгүй. Би чамтай хамт 100 жил хамт амьдрна. Энэ хооронд хоёлоо их юм үзнэ. Зовлон жаргалаа хуваалцна. Тэгээ саахал дайр болж байгаа гэсэн одоо санаа шүү дээ. Тийм учраас бол санаа нэг бай хоёлаа. Яаж хоёлаа энийг болгох вэ? Яаж бүтээх вэ? Яаж урагш нь одоо явуулах уу гэдэг. Вот энийг байна, тийм ээ. Энэ яаман дээр сууж байгаа нэг хэдэн дуракууд, авилгал хараа сууж байгаа хэдэн дуракуудтай ярих биш. Энэ засгийн газрын гишүүд гээд одоо нэг хэдэн нөхдүүдийг одоо тэр авгаа хүүхдийн элдв янз ямаар хангах биш. Энийг тэр хөрөнгө оруулж байгаа хийж байгаа хүн чинь хамгийн түрүүн очиод тэр нутгийн иргэдтэй нь ярих хэрэгтэй байхгүй. Тэгээд нутгийн иргэдийнхээ дэмжлэг авчихсан байхад энд бол хинч зогсоож чадахгүй шүү дээ. А одоо яваад байгаа арга нь ямар байна гэхээр бол энд нэг сайттай ярьдаг, лоббидж жоод нэг хууль батлуулцдаг. Тэгээд тэрүүгээрээ одоо нөгөө иргэдийг очиод одоо өвчин тэх гээд байна шүү дээ. Тэгж явахгүй л дээ. Та ерөнхий сайдаар ажиллаж байхдаа яг энэ тухайн бүс нутгийн иргэдийг яг энэ томоохон төсөл бүрүүдэд татаа онцлоод ер нь ямар арга барил жишээ ажиллаж байсан. Одоо ер нь яг таны тэр одоо үргэлжлээд явж байгаа соёл миний өндөр алба хасчсан хугацаа бол одоогоос 25 жилийн өмнө. Тэр үед яригдчихсэн, тэр үед шийдэжсэн асуудал бол өнөөдрийнхтэй бол огт авцалтаагүй, бүр тэс онд. Тэр үед чинь бол бид нар орших уу, эс орших уу гэдэг л асуудал байлаа шүү дээ. Энэ шинэ эдийн засгийн харилцааны чинь механизмуудыг бүрдүүлэх асуудал байлаа. Би өнөөдөр одоо энэ сайд дарга нар энэ элдв янзын хүмүүстэй уулзахдаа жоохон шөмжлөлтэй ханд арчаагүй хогнууд гэж хэлдэг. Та нарт зах зээлийн эдийн засгийн бүх хэрэгслүүдийг чинь бий болгоод өгсөн. Мөнгөний бодлогын хэрэгслүүд чинь байна уу? Байна. Монгол банк нь байж, арилжааны банкнууд нь байж, санхүүгийн зах зээлийн элементүүд нь бүгдээрээ гараад ирлээ. Мөнгөний бодлогын бүх хэрэгслүүдийг чинь бий болгоод өгсөн. Сангийн бодлого чинь байна уу? Байгаа. Сангийн ямар дамжуулаа, тэр ямар бодлогоо яаж хэрэгжүүлдэг бүгдийг бий болгоод өгсөн. Өөрөөр хэлэх юм бол зах зээлийн эдийн засгийг зөв зөвтэй аваад явахад шаардлагатай бүх хэрэгслүүд, бүх юм чинь бүгдийг бий болгоод өгсөн. Тэгээ хүний хийгээд болгоод ингээд бүтээгээд өгсөн юмыг олигтойхон шиг авч явж чадахгүй. Өөр хоорондоо уралцаад ингээд сууж байгаа явдал бол одоо туйлын муу байна, хариуцлагагүй байна. Арчаагүй нөхдүүд гэж би хэлж байгаа. Ийм хүү томоохон төсөл хөтөлбөрүүд хэрэгжихэд тухайн бүс нутгийн хөгжлөөр ямар боломж нэгдэх юм бэ? Иргэд энийгээ жоохон тухайн үед бол тэр хөрөнгө оруулалтын асуудал байгаагүй. Зүгээр босгож ирэх тухай л асуудал байсан байхгүй юу? Босгож ирэх. Яаж энэ 3 дугаар цахилгаан станц нь ажилуулах уу? Яаж юм нэвдэрчихгүй байх вэ? Өөрөөр хэлэх юм бол бид нар чинь нэг тусламж авдаг, хандив авдаг л тийм л одоо эдийн засгтай байлаа шүү дээ. А өнөөдөр бол шал ондоо. Өнөөдөр бол бид нар тэр шатнаас арай ахиж гарчхад өнөөдөр бид нар хөрөнгө оруулалтын тухай ярьж байна. Тэгэхээр энэ бол ондоо асуудал л да. А тухайн орон нутгийн иргэдэд ер нь яг ямар боломж нэгдэн гэж харах вэ? Гэхдээ тэгээд одоо зах зохиосоо харагдчихлаа үсттэй. Тэр өмнө говийн хан бүгдийнхэн оюутлогоо тойрсон тэр бүхэл бүтэн хотл босоод ирлээ шүү дээ. Тэр чинь баг аймгийн төвөөсөө илүү хүн амташгүй болчиход байна шүү дээ. Тэгээд тэр аймгийн төвийнх нь аймгийнх нь хүн амын тоо өсөж байна. Тэнд эдийн засгийн одоо тэр нийлүүлэлтийн маш мундаг сүлжээ бий болж байна. Асар олон жижиг дунд үйлдвэрлэлүүд тэнцээ чинь бий болж байна. Үйлчилгээний юмнууд нь бол дагаад босоод ирж байна. Тэр чинь шал ондол болж байгаа шүү дээ. Тэгээ ер нь хүн нэмэх юм бол хүнс нэмнэ гэдэг байхгүй юу? Манай энэ хөдөө орон нутгийн удирдлагуудын ажлыг дүгнэх нэг шалгуурыг бол би хувьдаа хэлдэг. Аймгийн дарга нарт бол чиний ажлыг тэр элдв янз юмар дүгнэхгүй. Тэр яасан саасан тэр ганцхан л юм байгаа. Тэр бол юу юм бэ гэхээр бол чамайг аймгийн засаг дарга хийж яхад хичнээн хүн шилжиж явсан аймгаас. Хичнээн хүн ирсэн. Вот энэ л чиний ажлын үндсэн шалгуур. Чи үнэхээр аятайхан таатай нөхцөл бүрдүүлээд өгсөн бол энд чинь хүмүүс хурж ирээд амьдрна. А энэ чинээс дөрвөөд яваад байгаа бол чи тэгэл хөгийн даргал байсан байж тээ л гэж ингэж л хэлж байгаа. Тэгээ ер нь цаашдаа ч гэсэн одоо та нар хасаад хайчихл байх л да ихэнх нь. Тэгэхдээ нэг тэгж шууд хэлэх ёстой юм. Тэр илүү дутуу юм яриад ах шаардлага байхгүй. Ердөө л хүн нэмэх юм бол хүнс нэмнэ. Хүн амын тоо чинь нэмэгдсэн үү, нэмэгдээгүй танаа суманд. Тийм ээ? Танаа аймагт. Тэгэхээр тэр бүс нутаг хөгжиж тэнд хүн татна, тийм үү? Тэгэхээр тэнд жишээлбэл ингээд зөвхөн мал аж ахуй эрхлээд байх биш. Яг л та хоёрын энэ түрүүний ингээд нэг жоохон ингээд тэсрээд байгаа энэ том төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж Гэхдээ тэгэл хэрэг хэрэгжүүлээч тэ, юу саад болоод байгаа. Ямар ч саад болж байгаа юм алга шүү дээ. Тэр улс орноо хөгжүүлэе гэж хүмүүс одоо бүгдээр боддог л гэдэг байгаа. Тэр чинь явсаар явсаар байгаа суман дээр хурж ирээд, аймаг дээр хурж ирэл илэрлээ болох ёстой шүү дээ. Би одоо аль ч сумын хүнээс очиод чи сумаа хөгжүүлэх бодолтой байна уу, эсвэл одоо сумаа ингээд харанхуй бүдүүлэх, 2 дугаар зуунд байгаа юм шиг байлгах бодолтой байна уу гэж асуувал үгүй л гэж хэлнэ. Бид нар сумаа хөгжүүлмээр байна, сайхан болгомоор байна, тэр хам богч шиг болгомоор байна л гэж хэлнэ. Хэн ч гэсэн аймгаа хөгжүүлэхгүй, энэ чигээр нь байлгаж гэж хэлэхгүй шүү дээ. Бүгдээрээ л одоо аймгаа хөгжүүлээ, сумаа хөгжүүлээ л гэж хэлнэ. Тийм учраас бол тэр асуудал байх ёсгүй. Хөрсөн нь бол байна. Сумаа хөгжүүлээ, аймгаа хөгжүүлээ, гоё болгоё. Энэ сургуулаа ч гэсэн нэг аятайхан шиг сургууль болгочих юм. Энэ нэг сумын эмнэлгээ ч гэсэн одоо үнэхээр аятайхан шиг эмнэлэг болгочих юм. Нэг өвчний онш тогтоолох гээд Улаанбаатар руу гүгээд байдгүй, мөнгө төгрөгөө зараад байдгүй, энэ ч нэ юм хийчдэг бай энэ төр гэсэн. Тэр ирмэл зэл сонирхол бол бүгд байж байгаа шүү дээ. Тэр ард түмэнд чинь хөрсөн байж байгаа шүү дээ. Тэрийг л зөв томьёолол, зөв зохион байгуулалт, зөв чиглүүлэл авч явах асуудал шүү дээ.